тэгээд бид нар энэ Америк for life гэдэг компани байдгийг 2009 онд Монгол үйл ажиллагаа явуулж эхэлсэн. Тэгээд айгүй олон юм дистрибьютор гişүүдтэй бид нар хамтдаа нэг үйлсийн төлөө зүтгэдэг. Хүмүүсийн эрүүл мэндийн сайн сайхны төлөө өөрсдөө амьдралыг сайжруулах гэдэг нь хамтдаа зүтгэдэг юм шиг хамт олон байгаа. Тэгээд бид хоёр сар тутам сайн үйлсийн аяын эхлүүлээд хоёр сар тутам зарим хүмүүстээ тусламж хэмжээ үзүүлдэг. Тэгээд энэ удаад танаа гэр бүлийг сонгоод өөрийн чинь өөртөө болсон юм хэрэгтэй гэж үзээ. Дөрмө сайхан охинтой гэж сонсоод тэгээд бид хэд бас тусламжийн гараа сонгохоор хүлцээрээд байгаа юм. Наадар учраас энэ 8 дугаар сар болсон. Тэгэл энэ одоо 4-5 дугаар ангид орно. Тэр нь болохоор 4-р ангид. Энэ 2 дугаар анги. Тэгээд баг одоо энэ цэцэрлэг таа. Гөөрөд үл ажиллаа. Энэ та хамтран амтэрч гэж нэг юм ди. Тэр маань яг урсны жижүүр гэдэг. Аа зөв. Тэгэл тэрний дэмжлэгээр л амтэрч юм тийм. Урд нь тэгэл нэг бүтэн байсан болохоор өрөөсөө хатад орж ирээд үрс ажилт хэрхэн хийж байгаа. Нэг хэсэг би хаа өгдөл бас өөдөө хийж байгаа. Тэгээ одоо өрөөсөө хийж ажиллаа. Өөрийн аль аль хэрэг. Баянгор амгас. Оо баянгор амгас. Удаж ин хатад орж ирээд. Хатад орж ирээд нэг 6 жил болж байна. Хонгор зул. Хонгор зул за. За хонгор зул за ийм баялаа гэж. Бидэг авсан шүү. За ёо. Тэр асаа зүйл авсан. За хонгор зул за энэ бид өгөөрэ. За. За. Ната 400-аар төрөх байдгийг. 400-аар төрөхөөс чинь бас нэг ядуу альмид нэгэн олон байдгаа нэг тавьж бараг 100 гаруй л байгаа. Аа. Түүний хамгийн одоо ядуу өтри альны бол энэ профессор нөхгүй. Аа. Энд чинь бас олон гүйвттэй ингээд эрх тулгаас нь гэж өгдөг байхгүй. Тэгээд энэ альын дөрөнгө гүйвт та бүхэн ирж ингээд сайхан одоо дэмжлэх тусал зөвч энэ сургууль хичээлд нь суралцхад одоо тэр урам хайрлж юм сайхан байлгүй гэж байгаадгийг маш их баярлж байна. Одоо ингээд манад тэрэд ингээд манай гэр бүлт ингээд тусалж байгаа, манай хүүхдүүд ингээд тусалж байгаад маш их баярлж байна. Тэгээ цаашдаа хүүхдүүдэд ингээд сурлах хөдөлмөрт нь бас цааш цаашд нь бүр улам илүү амжилт гаргахын төлөө явна. Хүүхдүүдийнхэн төлөө, ирээдүйнхэн төлөө явна. Тэгээс тах баярлалаа. Талаа хүртэ хамт үлдээ.